Өглөөний мэнд манайхаа. За, амралтын өдөр байна даа. Монгол хүн байна. Анх удаа тос хайлж байна. За, тосонд маань үзэм. Тэгээ эндээс нэг Aldi гээд дэлгүүрээс тийм double cream гээд хоёр ширхгийг авсан. Тэгээд 100 г орчим гурил авсан. Тэгээд л болоо. Өөр сахар махар нэмэлтээр юм хийгээгүй. Тэгээд зөөлөн гал дээр газан дээр хийж байгаа. Зөөлөн гал дээр double cream хийгээд арай буслаагүй байхад нь гурилаа хийсэн. Тэгээд гурилаа сайн хутганаа. Ямар ч тийм бөмбөлөхгүй болтол нь сайн хутгаж байгаад дараа нь шар тосоо ялгаж авсан. Шар тос нэлээн гарсан энэ дээр. Янзын гардаг юм билээ. Аа, хамгийн сүүлд нь үзэмээ хийгээл хэсэг хутгаад ойролцоогоор нэг нийтдээ нэг 15 минут хутгасан юм уу? Сайн хутгахгүй бол бас гурил хийж байгаа болохоор түүхий болох магадлалтай юм билээ. За, амтлахаа аваа гэж байна. Анх удаа гэхэд бас дажгүй шүү. Болмоор юм байна. За, баяртай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй манайхаа.